Анимын хууль зүйн өмгөөлийн товчоо нь 2008 оноос үйл ажиллагаагаа явуулж ирсэн Сөүл хот дахь анхны хууль зүйн өмгөөлөгчдийн товчооны нэг юм. Солонгос улсын хуульч өмгөөлөгчид болон Монгол, Хятад, Вьетнам, Непал зэрэг улсын мэргэжилтнүүд ажилладаг. Та бүхэн Солонгос улсад байх хугацаанд иргэний хэрэг, эрүүгийн хэрэг, захиргааны хэрэгтэй холбоотой асуудал тулгарсан бол бидэнд хандаарай. Үүнд 13 дахь сарын цалин, авч чадахгүй байгаа цалин хөлс, гэр бүл цуцлалт, үйлдвэрийн осол, зам тээврийн осолд ороод асуудлаа шийдэж чадахгүй байгаа бол мөн хүчирхийлэл, залилан, согтуугаар жолоо барих, хулгайн хэрэг зэрэгт санаатай болон санамсаргүй байдлаар холбогдсон бол иргэншил, байнгын оршин суух эрхийг нь үгүйсгэсэн бол хууль бус иргэн болон Солонгос иргэний гэрлэлт зэрэг тулгамдсан асуудлаа шийдвэрлэхэд нь бид танд туслах болно.